За сайн байцгаана уу. Өнөөдөр 8 өдөр маань эхэлж байна. Гэртээ йога хуудасны маань йог хийж сурцгаая гэсэн 12 сарын 30 хоногийн хөтөлбөрийн дагуу явж байгаа 8 дахь өдөр байгаа. За өнөөдөр бид нар доод мөчтөнийхөө тухай үзнэ. За бидний доод мөчт буюу ташаа, аарцаг, гуй, өвдөг, шилэв. За тэгээд шагааны үе, тавха маань одоо хийх ажиллагаатай байна гэдгээр бүгдээрээ өнөөдөр хөдөлгөөнөөрөө өөр өөрсдийгөө сайхан мэдээд авчинд. А тэгээд яг одоо эдгээр тэр ташаагаараа өвдгөөрөө тэр юугаараа шагааныхаа үеэр хэрхэн хөдлөл одоо зөв аюулгүй йогийнхоо тасгалуудыг хийх вэ гэдгийг суралцхолно. За ялангуяа өнөөдөр ингээд юмнуудаа тасгалууд хийгээд аль нэг газар чинь эвгүй байх юм бол цаашдаа та тэрийг анхаарч хичээлэхгүй бол бас нөгөө бүр зангирдсан байсан, эвгүй болцсон байсан үеэ жоохон бүр эвгүй болгочих гээд байдаг учраас ийхүү ихний одоо 7 хоног маань ерөөхдөө юм юмтайгаа танилцаад явж байгаа. Иймэрхүү хөтөлбөрөөр явж байгаа. За ингээд өнөөдрийн хичээл тавтай байна. За, хичээлд орцгоё. За өнөөдрийнхөө хичээлийг эхлэхээ өмнө бүгдээрээ бидний доод мөчт гэж за ерөөхдөө доод мөчт гэдэг юмгууд ингээл доошоогоо та нарт санагдчих байгаа бох тийм ерөөсөө ингээл доошоогоо за наривчлаад ярих юм бол бидний ташаа тэгээд гуй өвдөг шилэв тэгээд шөрмөс тавхай орж байгаа за бид нар ер нь бол ингээд доод мөчтөө хэдийгээр мэдээд тийм ингээл үйл ажиллагааг өдөр тутамдаа явахд миний хаана юу гэдгийг мэдж байгаа боловч яг йогийн байрлуудыг хийгээд эхлэхээр бүр илүү нарийн одоо хаана юу болохгүй байх гэдгийг мэдэгдэж эхэлдэг. За тэгээд та йог хийхээсээ өмнө яг ингээд өөрийнхөө тэр эвгүй байгаа хэсгээ мэдрээд хийгээд эхэлсэн бол дараа дараагийн те магадгүй та нэг 3 сарын дараа ч юм уу те 6 сарын дараа жилийн дараа ингээд өөрийгөө эргээд харахаар таны биед маш олон өөрчлөлтүүд гарсан байдаг. Тийм болохоор өнөөдөр бүгдээрээ яг энэ өөрсдийнхөө биеийн доод хэсгтээ ажиллаад үйл ажиллагааны хэрхэн ямар шоу өрнж байгааг мэдээд авчи. За тэрнээс гадна одоо бид нэр хамгийн түрүүнд хичээлээ эхлэхдээ ташаанаас эхлээд ярив. За одоо сүүлийн үед те ер нь дэлхийн даяараа тархалт ихсэнтэй холбоотойгоор яг бидний одоо доод мөчтөний маань ийм огтлсон одоо булчингийн юу тэнцвэргүй байдлууд одоо үүссэн байдаг. За энэ нь яадаг вэ гэхээр бид нэр хөвлийн ингээд одоо томрохын хэрэгээр те өөхлөлт нэмэгдээд, масс нэмэгдээд, жин нэмэгдээд те хөвлийгээр ингээд урагшлахын хэрэгээр бидний ташаа бас дагаад ингээд урагшлаа явцдаг. Тэгээд нөгөө хойтлын маань бүслэхийн нуруу хэсгээр хитрхи их юм хотойлт үүсээд те ер нь олвол нэг тийм айгүй залуугаараа те одоо бидний үеийнхэн жишээлбэл маш тийм залуугаараа одоо жин нэмэгдснээс болоод ташаан урагшаа остоос хойш болоод яг энэ бүслэхийн нуруунд дэр маш их ачаалл өгөөд тэгээ нөгөө диск бүлтрэгч юм уу гэдэг юм уу эсвэл нуруунд дэр одоо олон төрлийн зовирууд бий болдог. За тэгээ үүнээс одоо урьдчлан сэргийлэхийн тулд ерөөсөө яг эннийхээ эсрэг тасгалуудыг хийж өгнө бүгдээрээ. Тэгээ яагаад одоо энэ урагшаа олцсон ташааг яаж буцааж одоо өөрийнх нь хүний байгалийн тэр хим байдалд нь оруулах вэ гэдгийг өнөөдөр бүгдээрээ ярилцсан. За, ингээд бүгдээрээ хичээлээ эхэлцгээе. За, бүгдээрээ матрасныхаа өмнө ирж зогсоод, за нөгөө тада санаа байрал дээр ирээ зогсож чинь, тэ? За, магадгүй өнөөдөр анх юу үзэж байгаа видео үзэж байгаа хүмүүс байх юм бол тада санаа гэдэг маань уул байрлал. За, хөлийнхөө эрхийн хурууг нийлүүлээд, тэгээд өсгийндөө ялимгүй зайтай. За, өсгийндөө ялимгүй зайтай зогсохоор ингээд дээрээс нарахад юмж гурвалжинд дүрс үүсэж чинь. За, яг ингээд тавхаа ингээд гурвалжинд дүрс үүсгээд ингээд зогсохоор бид нэр илүү нөгөө юм тэнцвэртэй зогсдог байхгүй юу? Бүгднгийн нийлүүлж зогсноос ингээд жоохон өнцөг үсгээ зогсохоор илүү тэнцвэртэй зогсдог аа. За тэгээд хоёр гараа ташаан дээрээ тавьж агаад тавхаага мэдэн тэ. За өмнөх хичээлүүдэд үдцсэн байгаа бол та бүхэн тавхаага маш сайхан мэдрээд авсан баг. Тэ? Ташаага гişигдгийм байх гэж ярьжсэн. Зарим нь би их өсгийн дээрээ жин авч явдгийм байх гэж ярьжсэн. За тэгэхээр хүн болгон ингээд өөрийнхөө хаана тэ жингээ хитрхийг хуваарлж яваад байна гэдгээ мэдэрсэн байгаа бах. А харин одоо үүнээс сэргийлэхийн тулд
яг тэр тавхан дээрээ ялангуяа өлмийн хэсэг, өсгий хэсэгтэй. Тэгээд одоо нөгөө гадна тийшээ хихшдэг хүмүүс их байдаг учраас гадна тийшээгээ дотор тийшээгээ яг зэрэг хуваарлаад та бүхэн одоо ингээд дахиад гიშгээд үз. За тэгээд сайхан өөрийнхөө биеийнхаа жингийг яг зэрэг хуваарлаж гიშгээд. За тэгээд хоёр гар ташаан дээр байгаа тийм ээ. Тэгээд нөгөө гойныхаа цацар за өнөөдөр дахиад бүгдээрээ локтой хийчих угаасаа. Блок гойныхаа цавсар авчуулаад тий блок байхгүй бол ийм зузаахан шиг хатуухан шиг зүйл гойныхаа за эсвэл нэг дэр ч юм уу тий авчиад авчуулсан болно. За эсвэл нэг одоо юм хум джинс өмдөө ч юм уу хуйлж агаад хийчих болдгий шүү. Джинс өмдөө аюу гой юу байдаг? Хатуу байдаг. За тэгээд хоёр гараа суллаад за ерөөхдөө өнөөдөр ташаан дээрээ л хийчих. Ташаа гараа ташаан дээрээ аваад тгээ сайхан нуруу хүзүүгээр эцэх. Энчэнийг ингээд мөрөө суллаад тата санаа барил дээр зогсъё. За одоо энчэнээс ажиглах юм бол дээшээгээ гуйн дээр блок авчулчаар ерөөсөө бидний бүх өвдөг гуй ингээд ташаа бүгд ингээд итгэвчээд өгч байгаа. Гуйныхаа цусрыг юм авчулчаад. За тэгээ зарим нь магадгүй бүр нөгөө нэг байнгын ингээд урагшаага гизээ сул хайж явсаар хагаад нилээ ингээд бүслэгийн нуруунд нь хотоолт үүссэн байдаг. Тэгээд тата санаа дээр зогс гэхэд хүртэл тэгээ блок авчулчаад байхад хүртэл ингээд урагшлаад байдаг. За хэрвээ яг тэгээд байгаа хүмүүс байх юм бол одоо сайтар ажиглаж агараа. А бидний одоо ташаа за ташаага одоо бид нар аяхта ус гээд зөөрлчих тээ. Одоо яг ингээд урагшаага хотоохоор нөгөө аяхта ус маань яг юм тэг шимтэй байжсан бол жоох урагшаа яагаад тэг ус нь хасгарчих гээд байгаа тий. Тэнгүүч тэрийг аль болох гарынхаа алгыг ахар сүүлэн дээрээ тавьж агаад доошлуулад үг. Тэгэхэр чинь яг нэг юм хөдөлгөөн бий болж байгааз уртлын чинь энэ сул хаягдаад исэн тэг хөвлийнээ доотлын чинь булцсан арцэг ташааны чинь уртлын булчингууд хүртэл сайхан итгэвчээд үг дээшээ татагдаад тэгээд ахар сүлээ доош нь сайхан энийг ингээ доош нь сайхан дараад суллаад. За яг ингээд ташааг бол ер нь одоо яг ингэж барьсан ташааг ташаа дөрвөлжин гэж хэлдэг. За би дараагийн хичээлүүд дээр хэрэглэхэд ч гэсэн ташаага дөрвөлжин гэж хэлэх юм бол та бүхэн одоо энэ арцэг ташааг ингэж дөрвөлжин болгож өгөх юм байна гэсэн гэж ойлгоорой. За ялангуяа одоо нөгөө дайчин байрлал энтер хийхэд бид нар ташаа дөрвөлжин гэж хэлдэг те. А гэтэл яг одоо та бүхэн уртлаас нь харах юм бол ташаа чи ингээд дөрвөлжин биш. Ташааны чинь толгой юу байгаад ирдэг? Өөр хэмд ороод ирдэг. За ташааны толгой гэд байгаа те бас. Ташааны толгой гэхээр одоо яг та бүхэн энэ ташаан дээр чинь байгаа дээдлийн 10 дугаар ясыг хэлж байгаа те. За яг энэ яс чинь ташаан толгой. За тэгээд ташаа дөрвөлжин үед яг энэ ташаан толгой чинь нэг шугамд ирж байгаа. Дайчин нэг байрлал хийхэд те эсвэл урагшаага тонгоосон байрлал хийхэд ташаа чинь яг ингэж дөрвөлжин ирж байгаа. Тэгээ тэрийгээ ерөөхдөө анзаарад ингээд цасаад хийчих юм бол таны нөгөө ажилдаггүй байсан болчингууд чинь идэвхтэйгээр ажиллаж өгнө. Ер нь бол таны одоо хүн бодвол яг л өөрийнхөө дадсан тэр хөдөлгөөнөөрөө аливаа хөдөлгөөний хийчих гээд байдаг. А гэтэл тэрийг нь засахын тулд би заавал одоо ингэж нэг бүрчлэн ярьж өгж байгаа гэдгийг сайтар ойлгоорой. За одоо блок аваа тавьчих. Ерөөхдөө гуйныхаа завсар хавчуулахаар ямар мэдрэмж үүсэж байгааг мэдэрсэн байгаа те. Ингээд гуй чинь идэвхчээд булчин чи ингээ урдлын чин булчин гадагшаа болоод өгзөгний чин булчин ажиллаад яг ингээд гоё идэвхтэй болж ирж байгааг та бүхэн сая ерөөхдөө мэдэрсэн байх гэж найдаж байна. За одоо энэ чинь матрасны хаурд ирээд тата санаа байрал дээр ирж зогсъё. За одоо бүгдээрээ ерөөхдөө хөлөө тий өвдөг шагаа хөлийг ер нь тэр чигээр нь ажилуулахын тулд бүгдээрээ сандал байрлал хийцгээе. Уткаата санаа буюу сандал байрлалыг одоо хийх чинь бүгдээрээ хоёр төрлөөр хийн. За амсгал авахта бүгдээрээ мөрийг доошлуулангаа хоёр гараа дэшин сунгалаа. Амсгал гаргахта хоошоогоо сууж өгье. Айл болох энэ юугаа гуя шалтаага параллел болтол нь суугаад өгөх хичээгээрээ. За яг ингэ суусан чинь гараа өргөхөд эвгүй ах юм бол ташаан дээрээ тавьж болно. Айжим хөндөгөөд хоёр гараараа дэшин сунлаа. За мөрийг сайхан суллангаа гарынхаа үзүүрээр сунаад агараа. За одоо айж хөлмий дээрээ гарна бүгдээрээ. Тултал нь үлмий дээрээ гараад өөрийгөө ажиглаарай. Хэрвээ үлмий дээрээ гарахад их хэцүү байх юм бол зүгээр зогсож байгаа хийж болно шүү.
За амьсгал авч гарахдаа өвдгөө нийлүүлж агаад нухлаад одоо доошоогоо сууна. За шалтай параллел болтлон суугаад үгүй те. Хамгийн гол нь удаан хийж байгаа юу нь сайхан өөрийгөө ажиглаж байгаа. За одоо ходоод гидзийг тотогшин татаад ахар сүлээрээ хоошоо сунаад гараараа сунаад үг. Аажмхан зөөлхөн дэшег өндөлөө хөөп дэшээ сунаад амьсгал гаргахтаа үсгийгөө матрасн дээр хоёр гараа салгая. Тэгж агаад хоошоогоо үүдгээд санаа. За нөгөө хөвлий ходоодоо тотогшин татж агаад ахар сүлээрээ хоошоогоо суугаад гарынхаа үзүүрээр сунж өгнө. Доошо харахад хөлийн хуруунууд харагдаж байгаа. Айж амхан дэшээгээ сунлаа. За одоо гойны болчихсон 30 хэрхэн итгэвчж байгаа та бүхэн шууд ажиглаж байгаа бох тийм ээ. За дэшээгээ гарыг нийлүүлж байгаа сунж өгнө үл мий дээрээ гарсан байгаа. Амьсгал гарахтаа доошо. За өвдгөө гуя шалтай параллел болтлон суух гад үзье. За параллел болохгүй бол жоох ингисгээ сууж яач гэсэн болно шүү. Бити өөрийгөө их шахаарай. За одоо аажмхан дэшигээ сунлаа. Амьсгал гаргахтаа үсгийгөө тавиад хошоогоо санал өрлөл. За доошо харахад өвдөгний цаанаас хөллийн хуруунууд харагдаж байгаа тий. Тэгээд хөвлийг гизээ тутагшин татаад хошоогоо сунгаа гараараа сунж өгнө. За одоо аажмхан хоёр гараараа дэшээ сунаад. Дэшээ сунаараа тултлан сунаараа амьсгал гаргаад хоёр гар зүрхний урд хайж өсгийгөө тавиад тайвшрий. Нүдэнд анад өөрийгөө ажиглая. Зүрхний цохилт. Амьсгалын химнэл. За тэгээд яг таны тэр өвдөг, гуй, өгзөг, шагаа үлмийн хэрхэн ажилласан байна. Тэдгэрийг ажиглаад ямар ч хэсэн сайхан халсан мэдрэмж үүсэж байгаа бах тийм ээ. За одоо бүгдээ айж амхан гараа буулгаад нүдэн хайсан бол нүдэн нэгээд нэг сайхан гүнз ямсгал аваад гаргая. Надаа хүртэл одоо айгуу гоё ингээ халсан мэдрэгдэж байна. За одоо бүгдээрээ ингэн хоёр гараа зүрхнийхоо орд тавьжгаад тэгээд зүүн хөлөө өргөлөө дээш нь тултал нь өргөж өгөөрэй. Сайтар дээд дээш нь итвэхтэй тултал нь өрг. Тэгээд хөлөө хоош нь явуулаад уртлынхаа хөлийг нуулж агаад нилээн хоош нь сайтар жийж өгч жогоод тэгээ хоош нь тавь. За бүрч жоохон хоошлуулад үг. Тэгээ уртлынхаа өвдгийг 90 градус болгоно. За йогийн тасгал хөдөлгөөн хийж яхад ер нь та бүхэн ямраа нэг тасгал хөдөлгөөн хийж яхад те айхтар хөлийг ингэж нугалж битгий их суугаарай. Өвдгийг ингэж нуглах тусам өвдгөн дээр аюу хачаал ирдэг. Тэгээд аажимда өвдөг өвдөөд идэх болчтой. Тийм болохоор яг л 90 градус дээр те ингээд эшгээ 90 градус болохоор энд ч барьж байгаа хичээгээрээ. За одоо бүгдээрээ нөгөө ташаагаа дөрүүлчих. Тэгээд ташааны маань толгой нэг шугамд ирж байгаа. За тэгээд энэчнээс хоёр гараа ташаан дээрээ тавьж агаад амьсгал авч гарахтаа хойдлынхаа өвдгийг газар. Тэгээд дээш нь хөргөлөө дахиад өвдөг газар. Дээш нь өргөлөө дахиад өвдөг газар. Дахиад дээш нь өргөлөө дахиад өвдөг газар. За сүүлчүүдэ хийчих. Өвдгийг тэгшлээд нуглаад газар. За одоо тэгшлээ. Айж ухаа хоёр гараа ташаа нэрээ тавьж агаад уртлынхаа өвдгийг нэг тэгшлээд үзье. Хоёр тэгшлээд үзье. Гурав тэгшлээд үзье. Тэгээд хөп хойтлынхаа хөлийг өргөөд цээжийг урагш нь түрээд хөлөөрөө хойшоо жийж өг. За энэ үед хэрвээ та тэнцвэрөө олохгүй ах юм бол хан төсчихж болно те хажуу талда. Бүр эвгүй байх юм бол урагшаага харж агаад тэгээ хоошоогоо хөлөө хана руу бас чийж өгч болно. За ер нь бол хажуу талынхаа тохоогоор ингээд туршиж агаад тэгээ хөлөө хойшоо чийжгээд ихтэй юм байдаг. За одоо хөлийнхөө өлмийг нь гадагш газар руу харуулж агаад нуруу үзүүгээр урагшаа сунаад өг. Тэгээд хөлөөрөө хойшоо чийж өг. Тулсан хөлийнхөө өвдгийг сайхан тэгшлээд өгөөрэй. За жимхэн доотлихоо өвдгийг нуулж агаад өндөлөө буцлаа одоо хөлөө дэш нь өргөөрэ хөв. Нэг амьсгал аваад гаргая. Дахиад амьсгал авахдаа хөлөө урагшин жийж үг хөв. За хэрэв таних бүр ингэ жийхтгүй энэ өдөд дайтаа ирэх юм бол хамаагүй. Ямар ч хэсэг урагшин гэдэг үгсэн ч хамаагүй. За хэрэв болмоор ах юм бол бүр дэш нь тийм ээ.
За одоо тайчхан хөлөө буулглаа. За одоо тайшрий. Нүдэ анжаагаад хоёр хөлөө ажиглаад үзье. Нэг сайхан гүнзгий амьсгал авч гаргаад нүд амьсгал аваад гарахтай ажимхан гараа булгаад нүдээ нээж үгэй. За одоо бүгдрээ эсрэг талтай хий. Тата санаа барил дээрээ зогсож байгаад хоёр гар ташаан дээр. За тэгээд за хоёр гараа зүрхний хоорд барьж агаад баруун хөлөө дээш нүргөлөө өвдгийн сайтар итвэхтэй дээш нүргөөд энэ зогсож байгаа хөлөө итвэхтэй тий өвдгийн За амьсгал гаргахтаа хоошоогоо доотлихоо өвдгийг нугалж агаад хойтлихоо хөлийг итвэхтэй хоошоогоо жийж үг. Тэгж агаад гад хоошоогоо тавьж агаад цээжийг сайхан дийлгэж урагшаага хараад амьсгал гаргахтаа өвдөг газар. Өвдгөө тгшлээ 1 2 3 4 5 За одоо энэ чинь зогсон тий. Үлми дээрээ гიშгцэн байгаа хойтлынхаа үлми дээр. За одоо урдлынхаа өвдгийг нэг тгшлээд нуглаад хөп дахиад нэг. За одоо сүлж удаа. Хөп тгшлээ. За одоо өвдгөө нугалж агаад хойтлынхаа өвдгийг хөп өндийлглөө. Тэг яг энэ чинь тэнцвэрээ болоод өвдгөө тгшлээрээ. Тэгингээ цээжиг доошно. Тэгээ хойтлынхаа өвлөр жийж үг. За хэрэв тогтохгүй байх юм бол хананы хажууд хийгэрэй гэсэн тий. Сайхан тохоогоор хажуудлынхаа хананд тулаад тэгээд сайхан тэнцвэрээ олчихно. За хэрэв хангуу хийж чадчих байгаа бол маш сайн байна. Хоошоогоо хөлөөр жийгээд толгооныхоо оройгоор сунаад үг. Тэгээд сайхан амьсгал аваад гаргаад өгөөрэй. За одоо доотлихоо өвдгийг нугалж агаад айжрахын дэшегээ өндөлөө хойтлихоо хөлийг нуглаад хурталтаа. Болмоор авах юм бол урагшаага чийлээ. Хөөб. Нэг амьсгал авч гаргаад барья. Хай чимхэн доошоо буулгая. За. Хоёр хөлөө сайхан суллаад тата санаа байрал дээр ирээд гарыг суллаад нүдийг эناد. Өөрөө өөрийгөө ажиглая. Сайхан ердийн гүнзгий амьсгал авч гаргаад тайвшраа. За одоо ташаан дээр анхаарлаа авчийн нүдэ ансан чигээрээ. Таны ташаа урагшаага бүслэгийн нуруу чи хотойгоод те ташаа чи урагшаага болж гин үгүй юу? Хэрвээ тэх юм бол яг өөрийгөө засаад хөп. За олон хүнд зааж байгаа учраас яг зарим хүмүүс ингэж зогсцоод идэг тийм болохоор тэр болгон дээр нь анхааруулж байгаа шүү. За ташаага сайтар ажиглаад ташаага нөгөө аяхта ус гэж бодоод яг гоё тийш нь нэг хэм дахиад аа чүнхэн үдээ байсан болвол зөөлхөн нэгэд за тэгээ тайвшрий за одоо үргэлжлүүлээ бүгдээрээ ташаа нээсэн байрлал хийж өгнө за ташаа нээсэн байрлал гэхээр сая түрүүний биднэрийн ташаа за хажуутлаасаа харахад ташааныхын тоо яг нэг шугам нь ирж ирсэн тийм ээ за одоо ташаа нээсэн байрлал гэхээр яг эсрэгээр нь ташааг нээж өгнө айл болох ташааг нээж өгнө За ингээд ташааг нээхэд дийлэнх хүмүүсийн өвдөг нь дагаад одоо нөгөө ташаагаа дагаад ингээд явчихдаг. Тэгээд та бүхэн одоо баруун наачиг хөлөө алдалж зогсоод тэгээд ташаагаа дэлгээд үзтээ. Тэгээд баруун өвдгөө харъя. Баруун өвдөг чинь хэрвээ тавхааны чинь за би одоо яг урдлаас харуулъя. Тавхааны чинь урд ингээд шал өөр нэг шугам нь биш ингээд дотор тишээгээ хазаацсан байх юм бол айл болох өвдгийг энэ Урдлынхаа тавхааны за бүр нарийн ярил 2-т 3-т хуруутай нэг шуумд авчираарэ. Яг ингэж хийх нэ, тий. За тэгэл ерөөхдөө хийж агаал дахиад ингэчээд идэг. Тих болгонд нь засаад өвдгөө итгэвчүүлээд өгнө. Тэгээд тавхааныхаа 2-т 3-т хуруутай. За бүр дахин дахин хилж байгаа хүмүүс дахин дахин алддаг учраас дахин дахин хилээд байгаа шүү. За одоо бүгдээрээ ингэ 2 гарыг ташаан дээрээ тавьж агаад За тэгээд амьсгал аваа нуруу үзүүрээ сайхан ургаад үг. За тэгээд нуруу үзүүрээ ургахдаа энэ хоёр өвдгийг сайхан итвчүүлээд тэгээд дээшээгээ сайхан ургаж өгөөрэй. Одоо амьсгал аваад хоёр гарыг сайхан сунгаж үгүй. За тэгээд баруун талынхаа хөлийг 90 градус нийлүүлээд өвдгөө нугалж өгнө тэ. Хойтлынхаа хөлийг дотор тийш нь 45 градус эргүүлээд үг.
Тэгээ одоо ташаага баг зэрэг одоо хажуу тийш нь хөп нээгээд өгнө гэсэн үг. Тэгээд бүгдээрээ хоёр гараа алдсан байгаа. Айж амхан баруун өвдөг рүү ажиглая. Баруун өвдгөө харахад баруун өвдөгч нь түрүүний хэлсэн 2 3 хуруутай нэг шуумд тийм ээ. За тэгээ харц маань хамрын үзүүр дээр толгой хүзүүрээ сайхан ургаад өгнө. Мөрийг сайхан суллаарай. Хэрэв таны мөр яг энчээ сулрахгүй ингээд айгүй хэцүү байгаад байх юм бол гараа тохоогоо жоохон угалж агаад мөрөө ихлэ суллаад баг зэрэг сунга. Тэгээ гар итвэхтэй. Гар ингээд очиод цохиход ингээд юу хөдлөөд байхааргүй маш гоё итвэхтэй тавьж өгнө. За ингээд дайчи хоёр барил дээр нэг амьсгал аваад гаргая. За одоо дараагийн амьсгал дээр баруун гараа нугалж агаад гойныхаа дээр тохолдлоо. За тэгээ хойтлынхаа хөллийн өсгөнөөс гарын үзүүр хүртэл сайхан сунж өгнө тэ. Тэгээ мөрийг сайхан суллаад гарынхаа үзүүрлөө сунж өгье. За энэ өвдөг маань дээшээ 90 градус тийм ээ. Амьсгал аваад гаргая. За одоо дээдлийнхаа гарыг айж амхан явуулаад ташаан дээрээ тавилаа. Доотлихоо өвдгийг тэнийлгээд за яг энчээ ирэхэд уртлын чи өвдөг тэнийхгүй айгүй юу байх юм бол хойтлынхаа хөллийг чүд урагшлуулчих. Тэгээ хоёр өвдгөө нэг одоо нийлүүлээд үг. За хэрэв блок байх юм бол блокнуудаа ойртуулчих арай өөртөө. Хоп. За эсвэл нөгөө нэг юу гэсэн те түшчгээр одоо ном ч юм уу эсвэл за ном юу нэг голжгонаад аягүй юу гэдгийг сандал хүүхдийн жижигэн сандал ч юм уу эсвэл нөгөө хүүхдийн гişхүүр ч юм уу энтер байвал тавьчвал их зүгээр гэдэг те. За. За тэгээд энд ч нэ блоко яг энэ юуныхаа шагааныхаа дотор талд ингэж ивж тавиад тэгээ амьсгал аваад нуруу үзүүрээ дэшээ ургаж үгэй. Одоо амьсгал гаргахтаа баруун тишээгээ сунж үг. Яг энэ баруун гараас чинь татаад байгаа юм шиг сунаад тэгээ яг нэг газар ирээд тэнчэн нэрэ зогсно. Тэгээ гарыг доош нь тавиад дээдлийн гар ташаан дээр одоо амьсгал аваад цээж гоё тэлхэж үг. За хүмүүсийн цээж зарим нэг унчаад идэхтэй энэ чээ. Тэг юм бол яг энэ хоёр мөрчин нэг шууманд ирэхээр цээжийг дэлгэж өгөх юм байна. За тэгээд дээдлийн гар ташаан дээр энэ чээ ингээ болмоор ах юм бол дээдлийн гарыг үргэж өгнө. За тэгээ бүр болмоор ах юм бол За энэ чээнээс сайхан амс. Жирэмсэн ээжүүд дагаж хийж байгаа бол сайхан хөвлөр үг амсгалаарай. Тавиад харцаа одоо доош нь харуулъя. За харцаа доош нь харуулж байгаад бүгдээрээ баруун блоко локтой бол өвдгөө нуулж байгаа сайхан урагш нь тавиад урагш нь одоо хэр их зайтай тавигдж байгааг та бүхэн хараарай. Яг энэ өвдөгчийн ингээд нуулчихсан цээж чинь бинт чинь хүрсэн. Тэгээд яг гараа сунгахад тавигдж байгаа зай шүү. За одоо энэ чэнээс айж амхан хойтлогоо хөлийг маш итэхтэй сайхан өргөөд тэгээ хагас барил руу оръё. За энэ хагас дар барил маань нэг айгүй их өвддөгтэй хөлний судас бүдүүр хагас дар барил маш гоё. Тэр таагүй байт гоё. За доош байгаа дээдлийнхаа гарыг дээш нүргэж үгүй. За бүгдээрээ хантаа хийж болно шүү. Бүр хамаарах юм бол дээдлийнхаа гар руу харж болно. За ер нь энийг болий бүгдээрээ доошоол харж байгаа шиг ихний хэсэг. За одоо дээдлийнхаа гарыг ташаан дээр айж ухан буулгаад доотлийнхаа өвдгийг нуулж байгаа хошоогоо явлаа. Тэгээд одоо блоко тэгж агаад цээжээ дэлгэж үзье. За одоо өгзөг хэрвээ та ойрхон хан байх юм бол тэ одоо бүр сайхан ханлууга наалдж агаад хийгээд үзээрэй. Хөөб. Тэгээд аль болох өгзгийг ханлууга наагаад тэг нэг өгзгний хоёр алим байдэн штэ. Алим гэж хоёр за өгзгний алим гэж ярьдаг штэ. Тэгээ хоёр яг өгзгнийхээ алимыг хойшоогоо ханлууга ойртуулдаг. За яг энэ үед сайтар хөл гарнуудаа юу руу ойртуулна шүү. За гар.
За яг ингэж хантаа наалтсан юм шиг ийм тэгш хэмтэйгээр хийх их гэж байна. За, гурвалжин байрлалаас одоо гарлаа. Доотлихоо өвтгийг нуулж агаад тэгээ өндийгөөд босно. Дайчин 2 байрлал. За, одоо 2 гарыг ташаан дээрээ тавьж агаад бүгдээрээ урагшаага харъя. За, тэгээ шууд эсрэг тал руугаа хий. Локнуудаа зөвгөөд ишээ тавьч. За. За, эсрэг тал руугаа зүүн хөл маань тэ 90 градус хажуу тийш эргэн. Хойтлын хөл маань 45 градус. За, хүмүүсийн их алддаг алдаан гэхээр за би одоо яг уртлаас ингээ харуулъя тэ. Яг ингээд хоёр хөл чинь ингээд зайтай байхад яг энэ уртлын хөлнийхөө гадна талд нь ингээ гарцсан ингэж хийгээддэг. За, ингэж хийх юм бол бүр юу йог хийх амар юу байдал орчдөг хүний бие. За, тэгэхээр нэг бол хөлийг өсгөнөөс өсгөнд нэг шугамд оруулж байрна. Яг уртаас харахад. За, хэрвээ ташаа дөрвөлжин үед хийх юм бол ташааны хэмжээний зайтай. За, би одоо яг хэлнэ дараагийн хичээлүүд дээр хөлөндөө ташааны хэмжээний зай ав гэдгийг хэлнэ. Тэгэх юм бол таны хөл ингээд зайтай болцсон үед ташааны хэмжээний зай ав гэхээр хүнд жоохон юм эвгүй сонсогддог байхгүй ойлгохгүй хүмүүс тэр болгоо. Тийм болохоор ташааны хэмжээний зайтай гэх юм бол одоо яг ташааны доор 2 тавхай байна тий. Тэгсэн мөрчлөөсөө хөл ингээд салцсан. За, яг ингээд тэр дөрвөлт ташаа дөрвөлжин үед яг ийм ташааны хэмжээний зай авж агаад тэгээ урагшаа тонгоох байрлал энэ төр хийдэг байна. За, окей, үргэлжлүүлье. Өнөөдөр сайхан хөлдөөр ярьж байгаа юм чинь хүмүүсийн гол алдаад байдаг зүйлүүдийг ингээ хилчүүл яг дараа нь ингээ намайг хэлэхэд их санддаг байхгүй юу хүн. За, одоо хөлдөө тий ташааны хэмжээний зай авцсан. За, одоо нэг блоко шагааныхаа энчээ авчирч тавиад амсгал аваад хоёр гарыг сайхан сунглаа. Цээж хүзүүгээ дилгээд хүзүүгээрээ дэшээ сунаад тий амсгал авч гарахдаа өвдгөө 90 градус хүртэл нуулж үхье. Дайчин 2 байрлал. За, ташааг маш сайхан нээж байгаа тий. За, одоо бас дахиад шалгаа явуучна. Доошоо харахад таны зүүн өвдөгч нь хөлийнхөө 2 3 хуруутай нэг шугамд. Одоо 7 ур дунд хуруу гэсэн үг шүү дээ. Тавхааны тий. Тэгээ 2 гараараа сайхан сунаад толгоо үзүүгээрээ сайхан сунж өгд. Мөрөө суллахаар мартаа. За, зарим нь бол угаасаа сулрчин. А, тэгтэл зарим хүмүүс яа сулрдаггүй байхгүй юу? Тэгэхээр ингээ хилхээсээр арга байхгүй. За, амсгал авч гаргаад энэ чинээ сайхан барьж агараа. Амсгал авч гаргаад тайвшрий. Одоо аажмхан зүүн гараа нугалж агаад юун дээрээ гоён дээрээ тавилаа. Баруун гараараа сайхан тойрог зураад хойтлын өсгөнөөс гарын үзүүр хүртэл сайхан сунж өг. Зайл болох энэ мөрийг сайхан дилгээд тэг гарынхаа үзүүрээр сунаад агараа. Тэгээ доошоо гарч болно. Хажуугийнхаа булчингууд маш сайхан сунгаад тэгээд өвдөг ташаа гой энэ дээр чи маш сайхан булчингийн булчин чи маш сайхан хүчтэй болж өгч байгаа. За, дээдлийнхаа гарыг ташаан дээр аажмхан тавиад доотлихоо хойтлынхаа өвлийг жоохон ойртуулж болно тий. Тэгээ өвдгийг сайхан хоёр өвдгөө хоёулангийн тэнийлгэж агаад тэгээд цээжийг өндөлгөөд хоёр гараа сунглаа зүүн гарлууга сунаад тэгж агаад блокон дээр тавина. Дээдлийнхаа гарыг дээш нь сунгаж үгүй. За, одоо айл олох дээдлийн гараас шугамд байхаар сайхан сунж өгөөрэй. Тэгээд толгооныхоо оройлоо сунж үг. Тэгээд сайхан амсгал чигэд доошоо гарч болно. Болмоор авах юм бол үргэсэн гарынхаа үзүүрлөө орж болно. За, одоо нэг өвдөгнүүдээ сайтар итгэжүүлээд байгаа өөрөө. За, одоо дээдлийнхаа гарыг ташаан дээрээ буулгаж агаад доошоо хараад, за, бүгдээ одоо өвдөг рүүгээ харъя. За, одоо бидний өвдөгний те дээдлийн дөрөн толгойт булчингаа одоо итгэжүүлж өгнө яг энэчнээс. За, хөлийнхөө за, одоо миний өвдгийг харж байна уу? Өвдөг гой дөрөн толгойт булчинг итгэжүүлэхэд яг ингэж гой итгэж өгч өвдөгний чинь дээр байгаа хэсэг бүр ингээд хатурхж байгаа юм шиг итгэвтэй болоод үүн. За, яг ингэж хэрвээ за, одоо би нэг дараагийн хөдний юм дээр хэлнэ. Өвдөгөө нугалж агаад одоо блоко урагшин тавина тийм ээ. За, тэгж агаад хойтлынхаа хөлийг сайхан итгэвчүүлж агаад хөп дээш нь өргөлөө. За, одоо нөгөө нэг доотлынхаа хөлн дээр ажиллана. Маш итгэвтэйгээр.
одоо нөгөө дөрүн толгойд болчингаа дээш нүргөөд итгэвчүүлээд. Тэгээ хоошоогоо хөлийг жигээд маш гоё дээшээ итгэвтэй жиж өгнө. Тэгээд болмоор байх юм бол гар дээшээгээ. За хэрвээ та юугаа олохгүй, тэнцвэрээ олохгүй юу байх юм бол хоошоогоо хантаа хийчин те. Тэгээ хантаа хийхэд аль болох хөлөөрөө хандлуугаа түшхий хичээгээрээ. Өгзөг их биеэрээ тэр чигээр хандлуугаа наалдаж болохгүй шүү. Аль болох хөлөөрөө яг нөгөө юм халуун юунд хүрж байгаа юм шиг, төмсөнд хүрж байгаа юм шиг юм хурж ядсан байдлаар өөрийнхөө тэнцвэрийг олж тогтооно гэсэн үг. За сайхан цээжиг дэлгээд хэрэв та дээдлийнхаа гарыг үр тэнцвэрээ олохгүй юу байх юм бол дээдлийн гар ташаан дээр бийж болно шүү. За энэ дээр ташаа бол маш гоё нээгдсэн байгаа тийм ээ. За энэ хагас цар 2 дугаар барил маань биднийг юурээс айгүй гоё биеийг хөнгөлж өгдөг. Одоо залхуу өрөөдөх юм бол энэ барил дээр ирэхэд л одоо тэр залхууг үлдэн хөөн гэсэн үг. За айчмхан өвдгөө нуулж агаад хоошоо хөлөө цөөлхөн тавила. Блоко авчирч одоо юуныхаа гадна талд нь тавьчих. Хөлийнхөө гадна талд. Тэгээд сайхан ташаага нээж дэлгэж агаад блок гарн дээр хөнгөн тавьсан байгаа. Тэгээ хүзүүгээрээ сунаад дээдлийн гар сунж үхье. Хавсгал авч гаргаад тавьшрээ. За дээдлийн гарыг ташаан дээр тавьж агаад доотлийнхөө өвдгийг нуглаад уп өндөгөөд хоёр гараараа сунлаа. Хавсгал авч гаргаа тавьшрээ. Хайж ухаа хоёр гарыг ташаан дээр тавьж агаад өвдгөө тэгшлээд урагш нь харуулж үгэй. За одоо айж ухаа хоёр хөлөө хөп нийлүүлээд тата санаа байрал дээр ирээд зөксөй. За байрлууд хооронд бол дандаа гоё тата санаа дээр ирж ялангуяа зөксөө байрал дээр тата санаа байрал дээр ирж зөксөхөд биеийг ерөөсөө ингэж сул хаяхгүй яг гоё дандаа тэгш хэмтээгээр биеийг гоё итгэвтэйгээр байлгаж иж амрах хэрэгтэй. За сайхан амьсгал авч гаргаад өөрийгөө ажиглаад хүлээ ажиглаад сая энэхүү тасгалыг хийхэд танд ямар байсан тэрийгэ мэдрээд ажиглаа таваарай. За хэрвээ та сая өвдгөө нуглаад те дайчин байрлалууд дээр хөл өвдөг чинь маш их цуцж исэн бол та аль болох өвдгийг хитрхийн их нуглах байрлалаас зайс хийгээрэй. Өвдөг бол ерөөсөө нэг юм 45 градустай л нугларна гэсэн үг. За хэрвээ таны шагаа тий яг энэ шагааны үе дээр айгүй их тийм ачаалл ирээд жоох юм нэг л тэнцвэрөө олохгүй ингээл чичрээл тий эвгүй байсан бол та дараа дараагийн байрал дээр бас шагаан дээрээ маш сайн анхаараарай. Хэрвээ та өлмийгөө өргөсөн байрал хийх юм бол айл болох хойтлынхаа өсхийг сайтар өргөж өгөх хэрэгтэй. Тхиим бол айгүй гой бат бих болно. А хэрвээ хойтлын чинь хөл газар хүрсэн байрал дээр ирэх юм бол за одоо миний энэ гарын алга тавхаа гэж үзвэл бүрэн тавьж өгнө. Дийлэн хүмүүс хойтлынх нь тавхааных нь ирэмг нь ингэсэн ингээ хийгээд идэх те. Ингэж хийх юм бол таны нөгөө шүрмэс чинь одоо эвгүй болсон байсан шагааны хэсэг чинь бүр л эвгүй болно. Тийм болохоор айл болох тавхаага зэрэг тавьж өгөх хэрэгтэй. За тэгээд хэрвээ таны аарцаг те аарцаг ташаа ингээд нэг дэлгэгдэж өгөхгүй сая те нэг ерөөсөө л нэг тийм эвгүй байгаад исэн бол та одоо ташаа нээсэн те одоо ерөөхдөө суусан ташаа нээсэн үед дараа нь тэр байрлалаасаа гарахтаа маш жоохон аяархан гарахыг хичээж агараа. За мэдээж хэрэг нэг хэдэн удаа хийхэд бол гайгүй та баян ингээд сүр сар гээд ингээд хийгээд тахаар ташааны чинь одоо ташаан дээр чинь жоохон ингээд юм ивүү болчдөг тий шүрмсэн эсвэл сунгах юм уу эсвэл ингээд хитрхийн огцон хөдөлж байгаа бид нар юугаа жоохон ивүү ташаага ивүү болгочих гээд байдаг. Тийм болохоор та бүхэн тэрэн дээр анхаараарай. За. За ингээд ерөөхдөө та бүхэн сая өөрөө өөрсдийнхөө тэр доод мөчтийн аль хэсгээр таны үйл ажиллагаа ямар байсан бэ гэдгийг ойлгож авсан баг. За тэгээ хэрвээ асуудал одоо жоохон булчинаа тий тэнцвэргүй байсан бол хэрхэн яаж аюулгүй хийх тухай маш сайн ойлгосон баха гэж найдаж байна. За тэгээ өнөөдрийн хичээл маань ингээд өгөр өндөрлж байна. Надтай хамт одоо дуустал нь хичээлээ хийсэн бол танд баярлаа. Хэрвээ та дуустал нь хичээлээ хийсэн бол над руу сайхан зүгээр мессеж бичиж ярэ тэ. Би өнөөдөр хийсэн ингээл ганц тийм мессеж бичиж л болно. Тэгээд тийх за тэгээд мэдээж ирэх нөгөө таны
аль хэсгээр чинь те өвчтэй байсан ч гэдэг юм уу, аль хэсгээр чинь танд эвгүй байсан гэдэг тухайгаа хуваалцаад авах юм бол би дараа дараагийнхаа хичээлүүдийг бэлтгэлтэй тэрэн дээр анхаарад ерөөхдөө манай монголчуудын нийтлэг хүмүүс хаагур хаагур асуудалтай байгаад байна гэдгийг бас сайхан баримжаатай болчихно те. Тийм болохоор аль аль талдаа гоё одоо би хичээлээ зааж байгаа болохоор таас надад ирүүлээд би ядаж өнөөдөр хийсэн гэдгээ сайхан хэлж байгаараа. За бүгдэд нь маш их баярлалаа. Өдрийг сайхан өнгөрөөгөөрэй. Намасте. Өнөөдрийнхөө хичээлэг доод мөчдийг хамгийн сайхан тайвшруулдаг Сипарита Карани гэдэг тасгалаар өндөрлөе. За бүгдээрээ яах вэ гэхээр өгзгөө хандаа авчирч наагаад. За тэгээд хандаа наац цагтаа доодын хөвтөнгүүд чинь ханд чи айл болох зай гарахгүй болчихно. Тавиад өглөө сайхан аад дэлгээд сайхан хөвтчих. За тэгээд айл болох хөлийг идэхтэй. Тэгээд дээш нь хараалаа шууд хайчихгүй. Сайхан хөлийн юу гэнэ? Өлмийг нь өрлөгөө дэлгээд тэгээд ингээд идэхтэй. За энэ хүү байрлал дээр хөлийн тань одоо шууд ингээд харахад хөлийг шууд дэлхийн татах хүчнээс эсрэг тавьчихаар усны урсгал нь сайжирна. За таван ч нь буцаагаад буурна. Ерөөсөө маш сайхан хөлийг тайвшруулдаг. За тэгээ нөгөө нэг хөлийн суц бүдүүрээд идэх бол энэ байдал дээр амархад тэр суцны урсгал сайжирч өгнө. Суцны өрөвсөл нь юу тайвширна тийм ингээд маш сайхан нөлөөтэй жирэмсэн ээж үтчихсэн ингээд хөвтөд амархад их сайхан байдаг. Маш гоё тайвширл юм басна л байгаа. Байлд. За ингээд өнөөдрийнхөө хичээлд итгэвчтэй оролцсон та Парита Карани дээр ингээд 2 минут сайхан хямраад эсвэл 5 минут за эсвэл та өөрийгөө харж байгаад хизээ нэг тийм хүл оршихгүй өгөө болно. Тэр үтэн буугаараа танд тааламжтай байх юм сайхан хөвтөд ээж болно. За баярлаа. Бүгдэд нь амжилт хүсье. Намасте.